За Цэрэнбат гишүүний сайдын оруулж ирж байгаа хуулийн төслийг бол дэмжиж байна. Байгалийн унган төрх экосистемийн тэнцвэрийг хадгалах, за цэнгэг усны нөөц, гол морины урсгийг бүрдүүлэх гэхдээ тусгай хамгаалалтаа авч үлдсэн тусгай хамгаалалтаа газар нутгуудынхаа 2020 он гэхэд бас нэг 25% хүргэн гэсэн юм заалт явдаг. Энэ бол бас боломжийн хэмжээнд одоо явж байгаа. Мэдээ цаашдаа бол энэ хамгаалалтын тогтвортой санхүүжилтийн механизмыг бүрдүүлэхэд бол өнөөдрийн оруулж ирж байгаа энэ хууль бол чухал юм аа. Одоо өнөөдөр бол манай богдуулын зайсан хавцаа жишээлбэл богдууланд суурьшлийн бүс үүсцээ. Энийг бол одоо бид нэр бүгдээрээ нүдээрээ хараад мэдж байгаа. Орон сууц худалдаж авсан, үл хөдлөх хөрөнгө худалдаж авсан, тэгсэн мөртлөө өнөөдрийг бол үл хөдлөх хөрөнгийн гэрчилгээ авч чадахгүй байгаа иргэн аж ахуй нэгж байгууллагууд энд бол асар олноороо үйл ажиллагаа явуулж байгаа. 290 аж ахуй нэгж энд одоо үйл ажиллагаа явуулдаг. Зөвхөн зайсан ч гэдэг. За ингээд цаашаа амьдарж байгаа иргэдийн та бол 10-аас бараг 20 мянга төрсөн. Цаана үл хөдлөх үнэтэй хөрөнгийг худалдаж авсан хүмүүс байгаа. Орон сууцаа авсан үл хөдлөх хөрөнгийн гэрчилгээг авч чадахгүй. Тэгэхээр өнөөдөр Монгол Улсын их хурлын одоо гол үүрэг бол бас нийгэмд амьдрал дээр бий болсон үнэнтэй нийлж хууль одоогийн үйлчилж байгаа хууль иргэцэн орчныхаа хүрээнд зохицуултыг хийж бид нар зайлшгүй шийдвэрлэх шаардлагатай болсон. А тийм учраас энэ хүмүүс одоо энэ хуулийн цоорхон дунд үл хөдлөх хөрөнгийн татвараач төлөхгүйгээр иргэцэн орчин байхгүйгээд ингээд яваад байгаа учраас цаашдаа бол энэ үл хөдлөх хөрөнгийн татварыг нь одоо өнөөдрийн үйлчилж байгаа хуулийнх нь хүрээнд авхаас өөр аргагүй ийм нөхцөл байдал бол үүссэн. Тийм учраас энэ хуулийн төсөөг бол дэмжих зүйтэй. За ер нь бол энэ тусгай хамгаалалтаа газар нутг дээр одоо газар олгосон асуудлыг түүх хөөхөр нь судлаад ингээ үзэх юм бол хэдэн оноос хэдэн оны хооронд олгогдсон гэд бүх одоо график нь гарсан байдаг. За үеийн ер нь одоо сүүлийн үед байгаль орчны сайд нар бол би жишээлбэл байгаль орчны сайдаар ажиллаж байхдаа богд уулын тусгай хамгаалалтаа газарт одоо хууль зөрчиж олгогдсон газруудыг бол бас нэлээд цоцолсон. За тэр богдууланд одоо амьдарч байсан зайсан толгой орчимд амьдарч байсан 7800 айл бол 30-аас 50 жил амьдарсан үл хөдлөх хөрөнгийн гэрчилгээч байхгүй, газрын гэрчилгээч байхгүй амьдрал нь бол баталгаажиж чаддгүй, ер нь бол маш их зөрчилтөй байсан. Энэ асуудлыг бол бид нар шийдвэрлэж өгсөн. Ингээд энэ хүмүүс бол ядаж одоо газраа эдийн засгийн эргэлтэнд оруулаад нэг хоёр өрөө байртай одоо амьдрах тийм боломж болцсон нь бас бүрдсэн. А одоо бол энийг ингээд үл хөдлөх хөрөнгийн татвар авдаг болоод эхлэхээр энэ бол бас өөрөө ингээд зохицуулагдаад харин ч одоо хамгаалтын тогтвортой санхүүжилтийн механизм бүрдэх юм боломж бол бүрдэж байгаа учраас дэмжих зүйтэй гэж үзэж байна. Баярлалаа.